За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Эрүүл мэндийн яамнаас коронавируст халдвар буюу COVID-19-ийн талаарх мэдээллийн ээлжил цаг одоо эхэлж байна. За ингээд сүүлийн 24 цагийн дотор дэлхийд коронавируст халдвар буюу COVID-19 одоо 215 улс оронд бүртгэлээ. За ялангуяа шинээр Тажикстан улс Коморын аралд өвчил бүртгэгдэж нийт 3.2 сая хүн өвчилж 233 мянган хүн нас орж 1 сая гаруй хүн эдгэрч эмнэлгээс гарсан. За 2 сая одоо өвчтөн эрүүл мэндийн байгууллага дуг өвчний улмаас хэвтэн эмчлэгдэж байна. За ялангуяа Тажикстан улсад одоо нэлээд 4 сар гаруй хугацаанд өвчил бүртгэдэггүй байжгаад гинт 15 тохиолдол шинээр бүртгэгдсэн байна. За та бүхэн мэдж байгаа өчигдөр манай улсад бүгд найрамдах Солонгос улсаас үүргийн онгоцоор 278 хүн эх орондоо ирсэн. За эндээс 289 хүнийг шинээр одоо тусгаарлалтанд орж одоогоор нийт тусгаарлалтанд байгаа хүний тоо 776 байна. За энэ ирсэн хүмүүсээс бол жирэмсэн эмэгтэй 13, өндөр настан 29, эрүүл мэндийн шалтгаантай 43 хүн, бага насны хүүхэдтэй одоо 95 хүн байна. Эдгээр хүмүүс бол бүгд тусгаарлалтанд орсон. За энэ хүмүүс бол лабораторийн шинжилгээ байхгүй, ерөнхийдөө одоо эрсдэл бүлэх өндөр одоо эрсдэлтэй халдварын ийм бүлэгт багтаж байгаа учраас бид энэ бүх хүмүүсийг бол 21 хоног тусгаарлаж эрүүл мэндийн байгууллага болон эмч нарын одоо ажиглалтанд бол оруулсан. За энэ хүмүүсээ бол жаргаланд жүжиг сэлэв, корпорат буудал, цэргийн төв эмнэлэг, халдвар төвчин судлалын үндэсний төвд бол тусгаарлалаа. Одоогоор тусгаарлагдсан хүмүүсийн биеийн байдал бол хэвийн байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллага дэлхийн одоо эрдэмтэн судлаачдын анхааруулж байгаа зүйл бол ялангуяа энэ өвчил дэгдэл хэлбэрээр гарч байгаа ийм одоо орноос ирсэн жорчигчд бол өндөр эрсдэлтэй бүлэгт бол орж байгаа. За эхлээд ийм хүмүүс хэдийгээр тусгаарлагдсад одоо хяналтанд байгаа боловч цаашдаа хүмүүсийн дунд кластераар өвчил тархах ийм одоо боломж их байна. За ялангуяа Аз, Төв, Америкийн нэгдсэн улс, Европын олон оронд ийм гаднаас ирсэн зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлууд цаашдаа хүн амын дунд бол кластер хэлбэрээр гаргасан ийм одоо олон тохиолдлууд байна. Ийм учраас энэ асуудал нэлээд анхааралтай хандахгүй бол бид цаашдаа 2 үүргийн онгоцыг авна. Тийм учраас энэ бүх хүмүүсээ эрүүл мэндийн хяналтанд байлгаж байж байхгүй бол цаашдаа бол нийт одоо хүмүүст бол эрсдэл үүсгэх ийм одоо өндөр магадaltaй байгаа шүү гэдгийг бол олон улсын олон туршлага бол харуулж байна. За мөн одоо эмнэлгийн орны ачаалал нэмэгдэх, за эрүүл мэндийн байгууллагуудын чадвах хүрэлцэхгүй одоо ийм байдал бол үүсч бас магадгүй байгааг хэлмээр байна. За ингээд энэ онгоцонд ирсэн хүмүүсийг манай зөвсөлт буюу занозын өвчин судлалын үндэсний төвийн баг ажиллаж за нийт 309 ачаатай 6481 кг одоо зорчигчдын ачаа, тээврийн хэрэгсэл, за 14 тээврийн хэрэгсэлд бол эцсийн халдваргүйтэл хийж аюулгүй одоо болгосон байна. За мөн одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэг анхааруулж байгаа зүйл бол хамт олон за ажлын байран дээр коронавирус халдвар тархах явдал бол бүх одоо бүртгэгдсэн өвчлүүдийн 40%-ийг одоо эзэлж байна гэж ингэж үзэж байгаа. Ийм учраас эрүүл мэндийн яамнаас бүх байгууллага коронавирусын одоо үед анхаарах зөвлөмжийг бол гаргасан байгаа. За ялангуяа нийслэлийн засаг даргын захирамжаар бол сургалтын төвийн үйл ажиллагаа нээж байгаатай холбоотойгоор халдвар хамгааллын зөвлөмжүүдийг бол гаргасан. За энд бол одоо анхаарах зүйл бол нэг удаа 10 хүртэл хүнтэйгээр хичээллэх, за богино цагаар хичээллэх, за аль болох цахимаар одоо сургалт хийх. За 3 дугаарт нь ширээг бол 1-ээс 1.5 метрийн зайтай одоо хооронд нь байрлуулах, ном, дэвтэр, флаш зэрэг зүйлийг одоо хоорондоо солилцохгүй, хүн болгон тусдаа эд зүйлсээ дамжуулж хэрэглэхгүй байх. За анги танхимдаа хувцас сэгсрэхгүй, хувцас өлгөхгүй байх. За 6 дугаарт нь анги танхимдаа хооллохгүй байх зэрэг 10 гаруй одоо зүйлийг багтаасан ийм зөвлөмжүүдийг бол гаргасан байгаа. За энэ зөвлөмжүүл эрүүл мэндийн яамны одоо вебсайтны COVID-19 гэсэн энэ одоо цахим хуудсанд одоо бүгд байгаа. Ийм учраас манай албан байгууллага ялангуяа энэ сургалт курс дамжаа хичээлж байгаа хүмүүс бол энэ одоо зөвлөмжийг хэрэгжүүлж ажиллахыг анхааруулж байна.
За ингээ 24 цагийн 119 дугаарын утсанд бол 164 хүн холбогдсон байна. Гадаад улсаас Солонгос, Америкийн нэгдсэн улс, Чех улсад амьдардаг 3 иргэний аргир коронавирус халдварын эмнэл зүйн шинж тэмдгийн талаар мэдээлэл зөвлөгөө авсан байна. За ард иргэдээс нэг анхааруулж байгаа юм бол хүүхдүүдийг гадуур их дагуулж явж байна гэдгийг дахин сануулсан байна. Ийм учраас иргэдийг хүүхдийг аль болох олон нийтийн газраар дагуулж явахгүй байх, үнэхээр явуулах шаардлагатай бол амны хаалт зөөж байлгахыг бол дахин одоо та бүхэндээ сануулж байна. За ингээд дэлхийн бусад оронд коронавирус халдварын өвчрөл ямар байгаа авч байгаа арга хэмжээний талаарх танилцуулгыг хийнэ. За сайн байцгаана уу. За өнгөрсөн 24 цагийн хугацаанд Бразил улсад шинээр 7218 тохиолдол бүртгэгдэж нийт халдвар авсан хүний тоо 85,000 гаруй болсон байна. За мөн тус улсад 435 нас баралт шинээр нэмэгдсэн байна. За энэ хугацаанд Оросын албаны улсад мөн 7099 шинэ тохиолдол нэмж бүртгэгдэн тус улсын нийт тохиолдлын тоо 106,498 болжээ. За энэ хугацаанд мөн Оросын албаны улсад 101 нас баралт нэмж бүртгэгдэн нийт нас баралтын тоо 1073 болсон тухай тус улсын гамшигын хариу арга хэмжээний төвшөндөө бас мэдээлсэн байна. За өчигдөр Сингапур улсад шинээр 528 тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За шинэ тохиолдлуудын 6 нь тус улсын иргэд бөгөөд үлдсэн тохиолдлууд нь тус улсад хөдөлмөр эрхэлдэг гадны цагаач ажилчид байна. За тэдгээр ажилчдын дотор байрыг Сингапур улсын засгийн газрын зүгээс бүгдийг хяналтад авч бүрэн тусгаарласан байгаа. За шинж тэмдэг илэрсэн хүмүүсүүдийг тусгаарлаж эмнэлгийн байгууллагад тусламж үйлчилгээ үзүүлж байгаа бөгөөд шинж тэмдэг илрээгүй шинжилгээний хариу сөрөг гарсан ажилчдыг дотор байранд нь карантинлж хөл хорой тогтоосон байгаамаа. За холбооны бүгд найрамдах Герман улсын халдварт өвчний хяналт сэргийлэлтийн төв болох Роберт Кохын хүрээлэнгээс одоо мэдээлэл өгсөн байна. Тэр мэдээллийг харвал Герман улсад лабораторийн PCR шинжилгээний хүчин чадлаа нэмэгдүүлж 7 хоногт нийтдээ 860 гаруй мянган шинжилгээ хийх хүчин чадалтай болсон байна. За өмнө нь 7 хоногт 460 гаруй мянган шинжилгээ хийдэг байсан бол одоо энэхүү хүчин чадлаа 2 дахин нэмэгдүүлсэн байна. За тус улсад хүмүүс хоорондоо зайнаас харилцах стратегийг маш сайн мөрдүүлж байгаа бөгөөд уг интервенцийг 5 дугаар сарын 10-наар дуусгар болголгүй цааш үргэлжлүүлэн мөрдүүлэх төлөвтэй байна. За үүний хажуугаар шинжилгээг хүн амын дунд өргөн хүрээнд олноор хийж байж халдварын тохиолдлуудыг аль болох эрт илрүүлж тусгаарласнаар халдварын гинжиг таслах стратеги баримтлаж байна хэмээн Роберт Кохын хүрээлэнгийн захирал ярьсан байна. За халдвар тээгч нэг хүн цааш халдварыг тараах буюу халдварлуулах төвшин тус улсад одоогоор дунджаар 0.76 байна. Энэ индикатор 1 буюу түүнээс дээш болох тохиолдолд хязгаарлалтын арга хэмжээнүүдийг сулруулах, цуцлах боломжгүй тул дээрх үзүүлэлтийг анхааралтай ажигласны үр дүнд 20 цэрийн дэглэмд өөрчлөлт оруулж байгаа гэж мөн тайлбарласан байна. За Герман улсад өчигдөр шинээр 1478 тохиолдол 173 нас баралт бүртгэгдсэн байна. Ингээд тус улсын нас баралтын төвшин бол 4% болж одоо нэмэгдсэн байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын бүсийн захирал Европын улс орнуудад бол COVID-19 сар тахлын халдвар бол хяналтад орох болоогүй байна. Энэ сар тахлын ард гараагүй байгаа шүү гэдгийг анхааруулсан байна. За дэлхийн хэмжээнд бүртгэгдсэн нийт халдварын тохиолдлын 46%, нас баралтын 63%-ийг тус ТВ улсууд эзэлж байгааг онцлон тэмдэглээд хяналтаа сулруулбал халдвар дахин сэргэх эрсдэл өндөр байгааг анхааруулсан байна. За тус бүсэд өнгөрсөн 7 хоногт шинэ халдварын тохиолдлын тоо 15%-аар нас баралт 17%-аар тус нэмэгдсэн байна. За Их Британд хийгдсэн нэг судалгааны дүнг бас та бүхэнд танилцуулъя. За уг судалгааг Эдинбургийн их сургууль, Ливерпулийн их сургууль, Лондонгийн Эзэн хааны коллежийн эрдэм шинжилгээний ажилтнууд удирдах явуулсан ба 2 дугаар сарын 6-наас 4 дугаар сарын 18-ны хооронд Их Британий нийт 166 эмнэлэг 16749 өвчтнийг хамруулж энэ судалгааг хийсэн байна.
За судалгаанд хамрагдсан өвчтнүүдийн 49% нь эдгэрч эмнэлгээс гарсан бол 33% нь нас барж, 17% нь судалгааг дуусгах үед үргэлжлүүлэн эмнэлэг твтэн тусламж үйлчилгээ авч байсан байна. За амьсгалын аппаратад орсон өвчтнүүдийн хувьд 53% нь нас барж, 20% нь эдгэрч, 27% нь үргэлжлүүлэн эмчилгээ хийлгэж байжээ. За судалгааны дүнгээс харахад уушиг, зүрх, бөөрийн архаг суурь өвчтэй байх нь эрсдлийг нэмэгдүүлэхээс гадна эрэгтэйчүүд мөн таргалалттай хүмүүс дунд нас баралт зөнхөлж байсан байна. Энэ нь тарган хүмүүсийн уушигны үйл ажиллагаа буурч, арьсанд орох болон дотор эрэгтнүүдийн өөхний эд эсэд өрөвсөл ихээр явагддаг тул хүний дархлааг бууруулж, улмаар амь насанд илүү эрсдэл учруулах аюултай байж болзошгүй гэж дүгнэхэд хүргэсэн байна. Баярлалаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас байнга нэг анхааруулж байгаа зүйл бол цар тахлын аюул бидний урд байна. Цар тахал яагачгүй байна. Магадгүй оргил үедээ ч бас зарим газар хүрээгүй байхаа гэсэн ийм анхааруулгыг өгч байгаа. Ийм учраас лабораторийн онцлогоо шинжилгээ бол маш чухал. Иймээс дэлхийн эрүүл мэндийн байгууллага дэлхийд дахинд 26 лабораторийг коронавирус халдварын лавлгаа лаборатори гэж нэрлсэн байна. За энэ лабораторийн хувьд бол манай улсын хувьд бүгд найрамдахад ард улс, Япон, Австрали улсын лавлгаа лабораторитой холбоотой байж шинжилгээгээ давтан лавлгаа шатанд үзүүлж болох ийм зүйл бол гаргасан байна. За ингээ өнөөдөр 5 дахь өдөр бол бид нар бас дэлхийд дахинд коронавирус халдварын талаарх судалгаа шинжилгээ шинэ зүйл ямар байгааг та бүхэнд мэдээлдэг цаг. За энэ цагаар эрүүл мэндийн яамны шинжилгээ ухааны технологийн нарийн бичгийн дарга оюун сүрэн та бүхэнд дэлхийд дахинд сүүлийн үед коронавирус халдварын талаар хийж байгаа судалгаа шинжилгээний талаар танилцуулах гинэ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За эрүүл мэндийн яамны шинжилгээ ухааны технологийн зөвлөлөөс мэдээлж байна. За дэлхийд дахина коронавирусын халдвартай холбоотой судалгаа шинжилгээний ажлууд хийгцээр байна. 4 сарын 30-ны байдлаар дэлхийн нэр хүнд бүхий сэтгүүлүүдэд коронавирусын халдвартай холбоотой нийт 11,225 эрдэм шинжилгээ судалгааны өгүүлэл хэвлэгдснээс 83 судалгааны ажил нь вакцин, шин нэм бүтээх, эмнэлзүүн туршилт судалгаа байна. COVID-19-ийн талаарх хэвлэгдэж буй судалгаа шинжилгээний тоо 2 дахин нэмэгдсэн байна. Дэлхийд 10 төрлийн эмчилгээний аргыг бол туршиж байна. Тухайлбал уушигны өвчин болон вирусын эсрэг үйлчилгээтэй интерферон бета синажийн нэмийг Англи улсад COVID-19-ийн халдвар авсан өвчтнүүдэд эмнэлзүүн туршилт хийх судалгаа эхлүүлэх ёс зүйн зөвшөөрлийг бол өгчээ. Япон улсад бүтээсэн томуу тус өвчний үед хэрэгэлдэг авигийн нэмийг бүгд найрамдах хятад ард улсад эмнэлзүүн туршилт судалгаа хийж COVID-19 эсрэг үр дүнтэй болохыг эрдэмтэд тогтоожээ. Авигийн нэмийг Япон улс төдийгүй бүгд найрамдах хятад ард улс Америкийн нэгдсэн улсын эрдэмтдийн баг эмнэлзүүн туршилтыг хийж үр дүнтэй байгаа талаар тэмдэглэж мэдээлсээр байна. Оросын холбооны улсын SARS өвчнийг эмчлэх патент авсан томоогийн вирусын эсрэг гаж нөлөө багтаа эм болох Юмипиневерийг бүгд найрамдах хятад ард улсад эмнэлзүүн туршилтанд оруулж судалгааны үр дүн гарлаа. За вакцин, шин нэм бүтээх, зохион бүтээх судалгааны ажил бүгд найрамдах хятад ард улс, Америкийн нэгдсэн улс, холбооны бүгд найрамдах Герман улс, Их Британий, Умард Ирландын нэгдсэн бант улсын эрдэм шинжилгээний байгууллага, биотехнологийн хүрээлэн эмийн компаниудад хамтран судалгааг үргэлжлүүлсээр байна. Эрүүл мэндийн яам улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу ажлын хэсэг байгуулан Монгол улсад хийгдэх шин төрлийн коронавирусын генийн болон тандалт, дархалт, эмнэлзүүн судалгаа хийх судалгааг удирдан зохион байгуулах чиг үүрэг бүхий судалгааны багийг байгуулан ажиллаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За эрүүл мэндийн яам дэлхийн болон олон улсын мөн манай Монголын эрдэмтэн судлаачдын судалгаан дээр үндэслэн шинжилгээ ухааны үндэстэй нотлохоо шийдвэрийг гаргаж авч байгаа. Ийм ч учраас бид нар эрүүл мэндийн яамнаас гарч байгаа 40 гаруй зөвлөмж гарсан байгаа. Энэ 40 гаруй зөвлөмжөнд дэлхийн эрдэмтэн судлаачдын судалгааны дүн дээр үндэслэн гаргасан байгаа гэдгийг та бүхэнд хэлэхэд таатай байна. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2020 оны 4 сарын 30-нд Монгол улсад
коронавируст халдварын с жигтэй тохиолдол бүртгэдэггүй байна. За нийт хөсөөтийн 2 лабораторид, дархны салбар лабораторид 217 сорьцонд шинжилгээ хийгдсэн байна. Бүгдэнд нь коронавирус илрээгүй. За үүнийг задлж хэлэх юм бол хөсөөтөд тусгаарлагдсан 23 хүний давтан шинжилгээнд коронавирус илрээгүй. Тандалтын зорилгоор цуглуулсан 74 хүний сорьцонд коронавирус илрээгүй. Энэ бол Дундгов аймаг, мөн Төв аймаг, нийслэлийн дүүргүүдийн нэгдсэн эмнэлгүүдээс авсан сорьц юм аа. Дархан уул аймгийн вирус судлалын салбар лабораторид алтан булгийн бомбоор орж ирсэн 21 ачаа тээврийн жолооч ажиглалтанд тусгаарлагдаж байсан 99 хүнд давтан шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй. За ер нь бол өчигдөр бид нар эхний чартрын онгоцоо авлаа. Хөсөөтөд бол 5 хүн тусгаарлагдсан. Энэ бол с жигтэй тохиолдол гэж үзэж тусгаарлагдсан. Бус нь бол бэлдсэн ажиглалтын байрнууд руу хуваарлагдсан. Гэвч бид нар ажиглалтын байранд байгаа хүмүүсээс мөн одоо хянаж энэ 21 хоногийн хугацаанд хянаж шинжилгээ давтан авна. За өнөөдөр бол энэ өчигдрийн онгоцоор ирсэн хүмүүсийг өчигдөр байрлуулад орой бос нэлээд оройтож байранд орж чигдэрсэн. Ингээд өнөөдөр бид нар энэ хүмүүсээс эхний сорьц авах ажлыг зохион байгуулнаа. За ер нь бол бидний хувьд бол аюул бол өнгөрөөгүй. Аюул урд байна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бид нар дахиад 2 онгоц авах гэж байна. Тэр Франкфуртын онгоц бол бидний одоо тооцоолж байгаагаар маш их одоо хүнд байх болно гэж бодож байгаа. Гэхдээ энийг бол бид зүгээр л тооцож байгаа шүү дээ, тий? Хүн бос урдчилж одоо төлөвлөгөө зохиож тандан хянаж байгаа учраас тэгж байгаа юм. Тэгээ ирэх онгоцууд дээр онцгой анхаарлаа тавьж ажиллах болно. Хамгийн гол нь бид нар өөрсдөө одоо энэ дэг журам юугээ бол маш сайн чамд биелүүлэх ёстой. Тодорхой хугацаа өнгөрөхлөөр энэ зүгээр байна, тэр гайгүй байна гэж тайвшрах ёсгүй. Бие биендээ хатуу өндөр шаардлага тавьж байснаар бид бол алдахгүй. Та одоо бусдад хатуу шаардлага тавьж хянаж зөвлснөөрөө та Монгол улсыг аварж байгаамаа. За тэгээд маска зүүгээд нэмгэн одоо даавн бэйлийн өмсөж бохирд зүйлд гараа хүргэхээс хамгаалаад яг экзэгтэй үед бол гэртээ орох ажлын өрөөнд орохдоо бэлигээ тайлаад тэндээс одоо гараа чанартай сайн зөвлөмжийн дагуу угаагаад хоолундаа дандаа болгож хэрэглэх тий бид нар бол халуун шөлөө уугаад мөн одоо тэр бидний нэг заншил бол дандаа халуун цай шөлөө уудаг нь бидэнд бол давуу тал юм аа. Тэр яагаад тэгж байгаа гэхээр одоо хоолой хамар залгуур дээр байгаа зүйлийг бол ходоод руу аваад орчин шүү дээ халуун шүлий дээр. Тэгээд тэр ходоодны хүчил элдвийн юмд бол тэр янз бүрийн амьсгалын замын одоо өвчин үүсгдэг энэ бактери бол нөгөө уушиг руугаа орж чадахгүй ходоод руу чирээд аваад орчихлоор ингээд хамгаалагдж байгаамаа. Маш энгийнээр хэлэх юм бол. За өөр юу сануулъя гэсэн гэхлээр таны эрүүл мэнд бол таны гарт байгаа. Өнөөдөр бидний хувьд бол одоо дотроо алдчихаагүй байгаа учраас бид нар бол маш их хичээх цаг мөч байгаа. Тэгээ гаднаас ирж байгаа чартрын онгоцуудаа сайн хянах. Та бүхэн маань одоо зөвлөмж одоо хэдий олон дахин өгж байгаа боловч энэ уйдахын аргагүй зөвлөмж юм. Энийг одоо яг чанд сахичааж төвчээр хатуужилтай байж энэ цаг хугацааг даван туулнаа. Хэрвээ бид нар энэ одоо хатуу сахилга бата мөн бие биендээ хатуу чанга зарчмын шаардлага тавьж ингэж бие биенээ хянж байснаар цаг хугацааг бол даван туулна. Коронавиг бас ялах юм аа. За баярлалаа. За тэгэхээр дэлхийн нэлээд цөөхөн улс орн коронавирус халдвар бүртгэдэггүй байгаа. Тэгэхээр Тажикстан улс бол би түрүү хэлсэн бас цөөхөн орнуудын нэг. Гэтэл гаднаас одоо зөөвөрлөгдөн орж ирж, Европоос зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлууд бүртгэгдсэн байна.
мөн одоо Америкийн нэгдсэн улс ч гэсэн ер нь зорчигчдоо Европын улсуудаас бол зорчигч авахгүй ийм дүрмийг одоо болтол хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр маргаашийн бидний одоо ирэх онгоцуул нэмхүү захирлын хэлснээр бол бас нэлээд эрсдэл үүсгэж болох ийм одоо зорчигчд ирнэ. Тийм учраас бид нар эргээд нийт одоо 3 сая хүнийхээ дунд өвчл алдахгүй тулд энэ ирж байгаа хүмүүстэй хяналт тавих, бас цаашдаа хэтэрхий одоо ачаалаас давсан ийм олон хүн аваад авах юм бол эрүүл мэндийн байгууллага болон бусад одоо байгууллагууд бас ачаалаа дийлэхгүй байх болох юм магадaltaй гэдгийг бас манай олон түмэн сайн ойлгох байхаа гэж ингэж бодож байна. За та бүхнийхээ асуултанд сонирхсан асуултанд хариулъя. За шинжилгээний хувьд бол бас олон удаа хэлж байгаа эрүүл мэндийн яамнаас бол ирж байгаа бүх хүнийг одоо шинжилгээнд орсон байх шаардлагатай. За энэ бол юунаас гэж байгаа бол энд одоо суугаа бүх Монгол 3 сая иргэдэл урьдчилан сэргийлж байгаа. Гаднаас одоо халдвар зөөвөрлөгдөн авчрахгүй гэсэн ийм одоо шаардлагыг тавьж байгаа. Гэтэл Европын ихэнх орнууд бол юун хүнийг бүтээл өөрсдийнхөө үнийг одоо шинжилж чадахгүй байдал бол хүнд байгаа. Учираас ихэнх иргэдийг бол шинжлэхгүй одоо байгаа. Ийм ч учраас ми түрүүний байн хэлээд байгаа одоо гаднаас ирж байгаа зорчигч одоо ирж байгаа ялангуяа Европын орноос шинжилгээгүй ирж байгаа хүмүүс бол маш их эрсдэл. Бидний хувьд бол асар их эрсдэл. За өшөө олон оронд одоо Монгол хүмүүс одоо амьдарч байгаа тэр хүмүүс бол нэлээд их эрсдэлтэй байгаа шүү гэдгийг эрүүл мэндийн яамнаас байнга одоо анхааруулад байгаа нь бол ийм учиртай байгаамаа. За хүмүүсийн биеийн байдлын талаар нэмхүү захирал хариулна. За манай За эхний ээлжинд бол өнөөдөр шинжилгээгээ цуглуулж аваад шинжилгээ хийгээд маргаашийн мэдэн дээр орж ирэх баг. Тэгээ бид нар бол одоо мэдээж энэ хянж байгаа гаднаас ирсэн улсуудаа тодорхой хугацаануудад давтан шинжилгээ авч хянана тий. Тэгэхдээ хизээ эхнийх нь авах уу хизээ жоохон хэд хоноод авах уу гэдгээ бид нар хоорондоо бас зөвлөлдөнө. Тэгэхдээ өнөөдөр бол сорь цуглуулах ажил эхэлнэ. Мэдээж эхний цаг алдахгүй сорьцоо авах ёстой гэд тохирцсон байгаа. За тэгээд шинжилгээний хариу гарангуутал одоо та бүхэнтэй шууд мэдээлэх юм аа. За өвчтнүүдийн биеийн байдал бол өчигдрийн янзанда байна. Тэгвэл зарим улсуудын халуун одоо багасч байна. Биеийн байдал дээрдэж байна. За мөн тэгээд эмчнэр одоо дотроо шийдээд дахин одоо ямар шинжилгээ авах уу биеийн байдалд ямар өөрчлөлт гарч байгаа гэдгийг өдөр хоногоор нь одоо мэдээлж байгаа. Ер нь бол дандаа ийм бүртгэлийн тийм лист гэдэг тийм дэвтэр буюу одоо тэр өвчтний юуг өдөр болгон халууны тодорхой цагуудад хэмжиж совилогч тэмдэглэн мөн одоо гарч байгаа шээс баас эдрийнх нь хэмжээг бас үзнэ идэж ууж байгаа зүйлсүүдийнх нь эмчилгээний хоолны одоо тэр орцыг бас тогтооно ярилцсан мөн эмчлэгдэж байгаа хэрглэж байгаа тэр эмүүдийг бас дахин ярилцсан гэх маягаар их олон юм комбинашн болж иж тэр хүний эмчилгээ бол үйлчлэгээ тэр хүнд очноо. Тэгэхдээ хувь хүний онцлог гэж бас байдаг тийм ээ. Түрүүн би бас хэлсэн хувь хүн болгон индивидуум өөр онцлогтой. Тэрийг бас харгалзан үзнэ. Тэрнээс гадна бас хүний сэтгэл санаа хамгийн чухал. Сэтгэл санааны одоо асуудал гэдэг бол үнэхээр одоо хүний хувьд бол хамгийн нэг номерын асуудал. Тэр хүний сэтгэл санаа өндөр байх ёстой. Эмчтэй болон эмчилж үйлчилж байгаа баг хамт олондоо итгэлтэй байх ёстой. Нэг үгээр хэлэхэд ах トゥ шиг одоо хоорондоо амин нэгтэй амин холбоотой болсон байх ёстой. Ингэжээж одоо хүн сайхан итгэлцлэр бас босно. Жинхэнэдээ бол цаана бол эмчилгээ байгаа штэ. Эмчилгээ оншилгоо эмчилгээг онод зохион байгуулна гэдэг эмчилгээний тактик гэдэг бол маш чухал. Тэгээ би түрүүн бас та нарыг эмчилгээний тухай нарийсгаж асуухад нь хэлж ирсэн тодорхой цаг хугацаа хурдан өнгөрнөө.
Ингэсний дараа бид нар эмчилгээнийхээ энэ дүн багцыг нэгтгэхэд маш нарийн тийм шинжилгээ ухааны үндэслэлтэй тийм одоо материал бэлдээд хэвлэлд хэвлүүлэн мөн одоо гадагш нь та бүхэнд нарийсгаж энэ эмчилгээний талаар мэдээ өгнө гэж бид нар дотроо бэлдэж байгаа. Тэргүй энийг бол бүх дэлхий харж байгаа. Ямар эмчилгээ юу хийгээд зарим улс орон ингэв юу хийсэн алдав гэдэг энэ цаг хугацааны дараа сүүлд одоо шүүгдэх зүйл шүү дээ. Яг одоо on time одоо яг энэ үед хамаг юм дэлгэн ярих нь бол зохистой биш ээ. За баярлалаа. Энэ чирийн хүмүүсийн ажилчдын аюулгүй байх асуудал тавьж байгаа. Ганц иргэнийг эмчилжсэн эмчилгээр коронавирус ирсэн байж магадгүй ийм мэдээлэл зүгээр байна. Эндээр за энэ бол одоо эмч ажилчдын эрүүл мэнд өөрийгөө хамгаалах, хувийн хамгаалах хэрэгслээ зөв өмсөж тайлах мөн одоо уртсан цагаар ажиллаж байгаа юм чи өөрөө энэ анхаарал алдахгүй ажиллах энэ тал дээр бол бид нар өглөө болгон зөвлөмж өгөөд дөрвөн номын дагуу одоо сануулад оруулдаг. Энэ наад одоо Франц иргэн дээр ажиллаж хагаад халдвар авсан гэж хоосон яриа гаргасан бол тэр хүнийг шийдэх ёстой. Ингэж одоо хүмүүсийг өмүүлж санаан зоргоор ингэж улс орны дотор ийм муухай яриа гаргана гэдэг чинь энэ бол улс оронд бол аюул авчирна. Бидний зохион байгуулалт тэрвээ жоохон л эвдэрх юм бол тэрийг бол засахад хэцүү. Эвдэхэд амархан. Тийм учраас маш сайн эв нэгдэлтэй бие биендээ итгэж бие биенээ хайрлаж хүндэлж байх ёстой. Би түрүүн олон удаа давтаж хэлсэн Чинбаяр эмчийг Франц иргэн өөрөө солихгүй өөрөө анх тэр хөдөө орон нутгаас очиж авчирсан. Тэгээд бас эмчилгээнд анх ороод цуг ажиллаад ирэхлээр эхлээд тэр хүн чинь баг буцаа би ер нь энд байхгүй. Франц манай эмчилгээний одоо энэ юуг бол баг жинхэндээ голсон шүү дээ. Шууд буцах маягийн юм ярьсан. Францын элчин сайдынхан ч тиймэрхүү юм ярьжсэн. Ингээд Чинбаяр эмч тэр хүнд чинь хал зуулзаад эмчилгээ үйлчилгээ тэр хүнд хэлж ярьж байгаа тэр юм үнэн бодиттой байсан учраас тэр хүн чинь эргэж тэр дүгнэлт хийгээд ерөөсөө би эндээ эмчлэгдэх зүйтэй юм байна. Энд одоо би найдвартай юм байна гэсэн тийм итгэл үүссэн учраас энд үлдсэн. Тэгээд Чинбаяраа намайг эмчил дуусгаад чэ гэж одоо хоорондоо ярьж загсан. Тийм л түүх байна. Тэгээ Франц иргэн бол өөрөө бас өндөр боловсралтай хүн учраас тэр хүн бол бас хүнтэй харьцах, дүгнэлт хийх, хүнд одоо хүний одоо тус тийм юуг сайн ойлгож штэ. Бүх л зүйл ингээд хоорондоо яв цав хоорондоо уялдаа холбоотой байдаг учраас энэ тал дээр бол одоо эргэлзэх зүйл байхгүй. Цэвэр хэлээсээс нэг асуулт байна. Эрүүл мэндийн улсын онцгой комисс гэдэг Монгол Улсын засгийн газрыг ашиглаж байгаа зөвлөлтүүд болохоор нэг юм тодорхой болох шаардлагатай. Ялангуяа одоо гадаадд байгаа монголчууд манай их санаа зовсон. Үүнээр ирж байгаа хүмүүс захиалгын хэсгээр ирж байгаа иргэдийг ирэмблээд одоо эрүүл мэндийн шалтгаан эсвэл одоо хүндэтгэх шалтгаантай ирэмблэж одоо хүсэлтийг одоо биелүүлж штэ. Тэгэхээр одоо Монголд ирж байгаа хүмүүс нь хин одоо хавдрын одоо нэгдүгээр зэрэгтэй хин гурван зэрэгтэй тодорхой болгоод жирэмсний одоо жишээ гамарчих өгсөн байх эсвэл 5-6 сартай байх гэдгийг ирэмблээд байгаа гэж байна. Тэгэхээр яг энэ дунд нөгөө гадаадаас ирж байгаа хүмүүсတို့эрүүл мэндийн хүмүүс эсвэл улс төрийн шалтгаантай ирж байгаа хүмүүс байж болцсохгүй гэж бодлоо. Тэгэхээр энийг ил тал мэдээлж болдог. Яг нэр усаар зарахгүй тодорхой хэмжээгээр одоо ийм шалтгаантай хин лист гаргаж мэдээлж болдог. Тэрийг одоо онцгой байдал мэднэ. Онцгой байдал гадаад харилцааны яам 2 энэ хүмүүсээ сонгож байгаа. Тэнд бүртгүүлсэн улсуудын дотор эренблэн ангилтыг тэд нар хийж байгаа. Ил тод хийж байгаа. Ягаад гэвэл одоо онцгой байдал дээр маш олон хүний бүрэлдэхүүнтэй цагдаа тагнуул онцгой байдлын улсууд манай одоо хөсүүтээс 2 дэд захирал ажиллаж байна. Бусад одоо нийслэл дүүргийн улсууд татагдан орсон байна. Онцгой байдлын одоо хүмүүс чинь нэлээд одоо туршлагатай олон удаа энэ гамшигт оролцсон ийм улсууд байдаг. Тэгээд тэнд бол тагнуул цагдаа давхар хянаж байгаа учраас бие биенийхээ үгээр нэг хүний үгээр одоо юмыг шийдэхгүй байгаа. Би тэгж ойлгож байна. Тэнд бол хамгийн хүнд нөхцөлд орсон улсуудаа бүртгүүлсэн цаг хугацаатай тулгаад тэгээд дотор нь ирэмблээд тэгээд мэдээж бид нар авчраад шууд одоо саяын чиний хэлдгээр жирэмсэн эсвэл одоо хүнд
магалгаанд орсон эсвэл хүнд онцтой улсуудыг бид нар бүгдийг хооронд нь тооцоод манай эрүүл мэндийн яам зохион байгуулалт хийгээд онцгой байдалтай зохицсны үндсэн дээр хаана аваач гоо. Одоо цэргийн эмнэлэгт бид нар яг одоо сэжигтэйгээд хөсүүд татаж аваад байгаатай адилхан цэргийн эмнэлэг рүү саяын тэр архаг хууч өвчтөй улсуудыг оруулахаар тодорхой хурал дээр бүр ил тод яригдж байгаа. Тийм учраас онцгой байдал дээрээс тэр саяын асуултуудыг одоо асуугаад тодорхой хариу авахд бол энд бол ямар ч нуул таалт байхгүй. Хамгийн гол нь бид нар чадлынхаа хэрээр зохион байгуулж иргэдэд татж байгаа нь л үний юм. За эмийн сангуудад бол бид нар зөвлөмж, албан бичиг зөндөө зүйл хургуулсан байгаа. За эмийн сангуудын хувьд бол даатгалын одоо газар манай эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар зохион байгуулж одоо хяналт хийж байгаа. За би бас урд нь та бүхэн тайлбарлаж ирсэн яагаад ингэж бөөгнөрл үүсэж байгаа гэдэг бол 3 шалтгаан байна гэж. За нэгдүгüүрт нь манай ахмадууд энэ коронавирус халдвартай одоо гарсан даас болж эмийг нөөцлөх одоо ийм сонирхолтой байд юм байна. За хоёрдугаарт зарим аптекууд бас нөгөө гар уншигч одоо алганы хээ уншигчаар одоо бас халдвар дамжих магадaltaй гэсэн учраас тэрийг одоо ажиллахгүй байснаас за нэг хүн одоо олон газар очруулж ийм авах зэрэг ийм одоо үйл ажиллагаатай холбоотой зүйлүүд бол байгаа. За энийг гарсан байсан. Тэгэхээр манай эрүүл мэндийн даатгалын газар энэ тогтмол хяналтч одоо шалгалт хийж зөвлөмж зөвлөгөө өгч одоо ажиллаж байгаа. За ингээд та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн ээлж турал дууслаа. Маргаашийн хурлынхаа цагаар иргэн уулзъя.